За гişүүдийнхээ өглөөний ямар амгалан айлтгая. За юуны өмнө ерөнхий аудитороор ажиллаж байгаад одоо энэ чөлөөлөгдөж байгаа заг жав даргаад бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй хаа. Оюутлогоо дээр ямар одоо бузар одоо үйл ажиллагаа явагдаж байгаа талаар үйлдэл хийж чадсан гэдэгт нь бол баярлж байгаа. Бидэрт бол нууцын зэрэгтэй материал танилцуулсан. Гэхдээ 2000 оюутлогыг нээгдснээс нь хойш өнөөдрийг хүртэл аудитын байгууллагаас анхны нэг л дүгнэлт гарч ирсэн. Тэр дүгнэлтийг явуулж чадсан үнэн нь бол заг жав дарга учраас заг жав дарагт баярлалаа гэдгийг бас хэлье. За тэгээд шинээр нэр дэвшээ явж байгаа Магнас өрн даргаас асуух нэг 2-3 асуулт таны байр суурийг тодруулах гэсэн юм. 2018 онд аудитын байгууллагын төсөв 9.8 тэрбум байсан. За тэгээд энэ 20 он гараад аудитын төсөв даблдаж өссөн буюу 20 тэрбум болсон. За өнгөрсөн жил энэ жилээс бол бүр 74 тэрбумаар орж ирээд одоо батлагдсан 54 тэрбумаар одоо батлагдаа явж байгаа. За та бол төрийн мөнгөний нэг төгрөгийг ч гэсэн үн цэнтэй байлгахад анхаарч ажиллах ёстой хамгийн том хариуцлагатай албан тушаалтан. Аудитын байгууллага одоо миний сонссноор бол 3 орлогчтой гэдэг. Оронтой болон энэ хэрэгцээгүй шаардлагагүй зардлуудаа танах тал дээр таны байр суурь зөвхөн аудитын байгууллага дээрээ одоо ямар үйл ажиллагааны шинжилэлт хийх вэ гэдгээс таны байр суурийг нэг сонсох гэсэн юм. Тэгээ хоёрдугаарт нь болохоор одоо энэ аудитын байгууллагын үйл ажиллагаа харьцангуй ил тод биш. Тэгээ энэ дээр та ил тод болгох тал дээр ямархуу ажлууд хийж хэрэгжүүлэх вэ? За дээрээс нь одоо энэ төсөөс гарч байгаа мөнгөн дээр жишээлхэд Баянгар аймгийн Баянговь суманд цэцэрлэг баригдаад 3 жил дөнгөж өнгөрөөд суулт өгөөд ханан нураа цэцэрлэг нурчих хэмжээнд очиж байгаа. Энэ дээр одоо хариуцлага ярих гэхээр барьсан компани нь 3 жилийн хугацаа дууссан гэж явцдаг. Төрийн тэрбум 300 сая төгрөг үнгүүдэд хоцордог. Сумын хүүхдүүд цэцэрлэггүй болоод хоцордог ийм хариуцлага гонцоод Монголд ер нь одоо ингээд нэлийнхүүдээ газар авцсан байгаа. Энэ дээр одоо таны цаашдын баримталж ажиллах байр суурийг бас тодруулмаар байна. За тэгээд аудитээс тодорхой хэмжээний дүгнэлтүүд гардаг их бага хэмжээгээр. Гэтэл энэ гаргаж байгаа дүгнэлтүүд чинь нэг дүгнэлт гаргаад орхиод идэв биш. Араас нь явж нэг хариуцлага нэгтэг үр дүнд хүрдэг байх тал дээр бас нэг таны байр суурийг тодруулах хэрэгтэй байна. За яг өнгөрсөн хугацаанд харахад бол одоо нэг нам хит олон хоороо засаг өрөөд одоо ер нь 2 парламентын хугацаа буюу 8 жил явсан. Одоо нэг юм стандарт бус засгийн газартаа бас явж байгаа. Тэгээ энэ дээр одоо хазаардлах ёстой хамгийн үр дүнд хүргэх ёстой ажлын байран дээр нь бол та очиж байгаа. Энэ дээр таны одоо цаашид баримталж ажиллах бас нэг зарчим тактик төлөвлөгөө гэдэг юм. Энэ дээр бас нэг таны байр суурийг сонирхож байна. За цогт өдрөгшийн асуултанд хариулъя. За аудитын одоо зардал буюу одоо төсөв жил ирэх тусам бас өсөж ирсэн байлээ. За 2025 онд бол таны хэлсэнчлэн 54 тэрбум төгрөг. За үүнээс хөрөнгө оруулалтынх нь бол зардал нь 1.1 тэрбум төгрөг. За бусд нь үндсэндээ урсгал зардал юм байлээ. За тэгээ ер нь бол нийгмийн эдийн засаг хөгжөөд эдийн засаг тэлхийн хэрээр төсвийн одоо хүрээ бас өргөжж байгаа. Төсөв бас тэлж байгаа. Энэ утгаараа бас нөгөө шалгах ёстой объектууд буюу одоо шалгагдагч этгээдүүд бол одоо бас олж ирж байгаа гэсэн үг. За тийм учраас энэ одоо үүнийгээ дагаад энэ зардал төсөв өсөж байгаа. За оромтоо нэмэгдэж байгаа ийм зүйл бол одоо ингээд энэтэйгээ уялдаад явж байгаа байх гэж ингэж ойлгож байгаа. Ер нь бол хамгийн чухал асуудал бол одоо цаашдаа төсөв тэлэх гэхээсээ илүүтэй байгаа хөрөнгөө үр ашигтай үр дүнтэй захиран зарцуулахад бол гол анхаарлаа төвлөрүүлэх ёстой гэдэг нь бол зөвхөн үндэсний аудитын газар биш бусад одоо төсөвт байгууллагуудын бас эрхэмлэх ёстой нэг ийм зарчим байх ёстой байх гэж ингэж ойлгож байгаа. За би хэрвээ томилогдсон тохиолдолд мэдээж одоо төсвийн хөрөнгийн үр ашиггүй зарцуулалтуудыг бол хязгаарлахна. За өөрөө бол энэ дээр одоо үлгэрлэн манлайлж ажиллах нь бол одоо миний үндсэн үүрэг болно. Тийм учраас энэ чиглэлд бол би онцгойлон анхаарч ажиллана. За оронтооны тухайд би одоогоор хэлж одоо тийм юм гэж хэлэхэд хэцүү байна. Судалж үзээд одоо эргээд төсвийн байнга ороод байд юм уу? Их хурлын удирдлагатайгаа ярьж энэ чиглэлээр бас саналаа танилцуулж асуудлыг шийдэх ийм болцоо гарах бах.
За ер нь бол одоо үйл ажиллагааны цар хүрээ нэмэгдэх тусам хүний хүчээр хийнэгээд хүний нэмээд байх нь одоо зохистой байна уу? За шинжлэх ухааны технологийн одоо ололт цахим одоо энэ сүүлийн үеийн арга технологиудыг ашиглаад үр дүнтэй одоо аудитыг хийх энэ арга замаа сонгоход хөрөнгө хүчээ бас төвлөрүүлж анхаарах уу гэдэг бас ийм одоо судлах ажлууд байгаа. Энийгээ бол бас эргэж танилцуул та бүхэнтэйгээ ярилцсанаа. За үйл ажиллагаагаа ил тод байлгах ёстой гэдэг дээр бол онцгойлон анхаарна. За яагаад вэ гэхээр зэрэг аудитын дээд байгууллагуудын олон улсын байгууллагаас гаргасан одоо тунхаглалууд ялангуяа Лимагийн тунхаглал, за Мехикогийн тунхаглалд бол энэ ил тод нээлттэй байх ёстой гэдэг энэ зарчим бол голчлон туссан юм билээ. За 2020 онд баталсан төрийн аудитын тухай хуулиар ч энэ асуудлыг бол хуульчлаад өгсөн байгаа. Тийм учраас ил тод байлгах тал дээр бол бас одоо онцгойлж анхаарч бол ажилланаа. За энэ тал дээр бол одоо өнөөдрийн аудитер ч гэсэн тодорхой одоо төлөвлөгөөнүүд гараад стратегиуд